Байгаль цагуурын онцлогоос шалтгаалж Монголд ирэх жуулчдын дийлэнх хувь нь зуны улиралд ирдэг. Дорнод нутгийн зуны аялал жуулчлалын цаг үе удахгүй болгоно. Дорнод аялал жуулчлалын нэгдэл худалдаа ажилтны дүрийн танхимаас хамтран Дорны аялал 2018 үзэсгэлэн армгийг зохион байгуулж, орон нутгийн аж ахуйн нэгж иргэдээс гадна хөрс зэрэгэлдээ Хинтий, Сүхбаатар аймаг болон Улаанбаатар хотоос мөн бүгд найрамдах Хятад ард улсын Хөлбөмбөр аймагаас төлөөлөгчид ирж оролцлоо. Монгол улс аялал жуулчлалын салбарыг хөгжүүлнэ гэж яриад лав 20 гаруй жил боллоо. Төрийн бодлогын хэмжээнд авч үзэн хэмээн ярьдаг ч үнэндээ энэ салбарын гол ачаа хувийн хөвшлийнхний нуруунд дээр өнөг хүрсэн гэж хэлж болно. Дорнод аялал жуулчлалын нэгдэл төрийн бас байгууллага нь аялал жуулчлалын бизнес эрхлэх сонирхолтой болон эрхэлдэг иргэд аж ахуйн нэгж байгууллагуудыг нэгдсэн зохион байгуулалтанд оруулж харилцан ашигтай хамтран ажиллахад нь дэмжих зорилготой байгуулагдсан нийгэмд үйлчлдэг төрийн бас байгууллага юм а. Энэхүү зорилго чиглэлийнхээ хүрээнд аялал жуулчлалын бизнес эрхлэгчдийн үйл ажиллагааг дэмжих, олон нийтэд сурталчлах, хамтран ажиллах үүд хаалгыг нэг зорилгоор уг үзэсгэлэн яармгийг зохион байгуулдаг. Энэ үзэсгэлэн бол одоо зуны улиралд жуулчдад бид нар яг тухайн компани бид яг ямар үйлчлэг үзүүлэх юм бэ гэж өөрийгөө үйлчлэгээр танилцуулж байгаа. Мөн тэр зохион байгуулдаг янз бүрийн эмгтэн зохион байгуулдаг компаниуд бид энэ зөв ийм даатмал зохион байгуулна, иймийг үзүүлнэ гэдэг тэрийг үзүүл танилцуулдаг. За мөн энэ үзэсгэлэнд төрийн байгууллагууд бас маш их төвтэй оролцож байгаа. Төрийн байгууллагууд маань яг аялал жуулчин бизнес эрхлэгч болоод жуулчинд яг төрийн яг ямар үйлчлэг үзүүлэх. Тэрийг тоо чинь тодорхойлож гаргаж ирж байна. 1 2 3 4 5 6 гэж садарж ирээд. За тэр ийм үйлчлэг үзүүлнэ. Тэгэхээр нөгөө төрийн байгууллагууд за би жуулчинд болоод аялал жуулч бизнес эрхлэж байгаа иргэдтэй бол яг ийм үйлчлэг үзүүлэх юм байна нөхөр өөр тодорхой болчихно. Үйлчлэгээ авч байгаа компани иргэд нь өөрөө бас яг энэс ийм үйлчлэг авах юм байна тодорхой болчихно. Тэгэхээр яг хоёр талдаа илүү ойлгомжтой тодорхой ойлголт нэг болчоор яг аялал жуулчлалаа одоо дэмжих төрийн үйлчлэг нь илүү тодорхой ойлгомжтой болчих. Тэгэхээр энийг бол бид яг энэ үзэсгэлэнгээрээ бас илүү тодруулж гаргаж ирж байгаа. Хувийн хвшлийн оролцоос гадна төрийнхэн бол яг төрийнхөө үйлчлэгийг илүү тодорхой ойлгомжтой болгож гаргаж ирж байна. За нөгөөт нь одоо хөтөлбөрийн бирж ажиллуулна. Одоо бид нэр ялангуяа Дорнод аймагт аялал жуулчлалын салбарт хамааралтай бүх хүмүүсийг одоо бүртгээд мэдээллийн сан үүсгэж байгаа. Тэр мэдээллийн санд бүртгэгдсэн аялал жуулчлалын бизнес эрхлэлд тэндээ сонирхож байгаа хүмүүсийг бол бид яг байнгын мэдээлэл хангад ажлын байраар хангана баг болж ажиллахад нь дэмжинэ. Үндсэндээ тэр хүмүүсийг хөгжүүлж тэр хүмүүсээ хөгжүүлснээр яг аймгийн аялал жуулчдыг хөгжүүлнэ. Аялал жуулчдын үзлөөрөө мэдээж манай аймгийн эдийн засаг тэлнэ. Эдийн засаг тэлээд иргэд маань аж ахуйн нэгж маань орлоготой болоод ирэхээр олон иргэд ажилтай орлоготой болоод ирэхээр яг Дорнод аймгийн хөгжил бол мэдээж эрс өөр болно. Тэгээ бидний амьдрах орчин бол илүү гоё, эрүүл таатай, тансаг гоё болох хэрэгтэй болж байна. Тэгээ жуулчин гэдэг бол угаасаа маш олон ажлын байрыг бий болгоод гэж ярьдаг шүү дээ. Тэгээ одоо хүн лим чинь тухайн газар аялахын тулд тодорхой их хэмжээний мөнгө төсвөлдөж орж ирдэг. Тэр мөнгө нэг төсвөлөд ороод ирсэн учраас тэр мөнгө үрэх гэж орж ирдэг. Өрөө дуусгаад буцаад тэр хүн яг тэр аялал нөхөрт бол маш их таалагдсан кайфтай болж ингэж буцаж байгаа. Ийм учиртай. Монгол улсын эдийн засагт аялал жуулчлалын салбарын хувийн жилээс жилд өссөөрэй. Энэ өсөн нэмэгдэж байгаа эдийн засгаас багасгсан хувийг хүртэхийн тулд орон нутгад аялал жуулчлалыг хөгжүүлэх талаар чиглэлээрээ үйлдвэрлэл эрхлэгчид нэгэн гэр бүл шиг болж хамтран ажиллах хэрэгтэй гэдгийг үзэсгэлэн армагт оролцогчид үзэж байгаа юм а. Дорны аялал 2018 үзэсгэлэн армгийг зохион байгуулалттай холбогдуулж нийтдээ 6 төрлийн огтур ажлыг зохион байгуулсан. Бизнес уулзалт хийж 2 төрлийн сургалтыг явуулж, ур чадварын анх дугаар тэмцээнийг зохион байгуулж, мөн аялал жуулчлалын хөтөлмөрийн биржийг ажиллуулж эхэлсэн. Баянбор амралтын газар нь Дорнод аймагаас 250 км орсон байдаг. Тэгээд нэг ээлжиндээ 50-аас 60 хүн хүлээн авах хүчин чадалтай. 5 гэр 5 байшинтай. Хоногийн 50-аас 60 мянган төгрөгийн өртөгтэй байдаг. Манай Дорнод аймгийн булган сумд одоо зөвхөн манай Дорнод аймгийн булган сумд одоо аймгийн хэмжээнд одоо гол брэнд болохоор манай эзэн бол Чингис хааны маань одоо хар сүлдийг хадгалж ирсэн тугийн сайхан сүмийн тойр байдаг. За энийг одоо энэ жилээс Дорнод аймгийн татхтай болоод туг уулыг одоо өргөжүүлж байгаа. Дараа нь одоо улсын хэмжээнд бас тугийн сүмийг барьж энэ хар сүлдийг одоо энэ овон дээр дахих юм одоо боломжийг бий болох хаа гэж найдаж байна. Ингээд одоо ерөнхийдөө манай сумын гол одоо зүр аялал жуулчлалын том одоо баазах суурь одоо энэ тугийн
хар сүдийг хадгалж ирсэн сүм байгаа. За эх хичээлийн жилээс эхлэн бус орон нутгийнхаа эрэлт хэрэгцээ, аж ахуйн нэгж байгууллагуудын хүсэлтийн дагуу бас шинээр одоо мэрэгжлийн ангиудыг бол нээхээр төлөвлөж байгаа. Үүний нэг нь бол нярын анги байна. За мөн зочид буудлын ресепшн зэрэг ангиудыг бол одоо нээхээр хичээлийн бэлтгэл үйл ажиллагаа маань одоо бас явагдаж байна. За манай байгууллага нь худалдаа ажилтнуудын тархимаас зохион байгуулж байгаа аялал жуулчлалыг сурчлах энэхүү үзэсгэлэнд хоёр төрлөөр оролцож байгаа. За нэг нь болохоор одоо аялал жуулчлалын зорчигчдын аюулгүй байдлыг одоо хангаж ажиллах болон одоо мөн аяллаар ирж байгаа хүмүүст одоо кофе шопын үйлчилгээ нь бас байдаг утгаар нь одоо энэхүү үзэсгэлэнд одоо энэ хоёр төрлөөр оролцож байгаамаа. За баян төвс маань манай 2 дахь жилдээ одоо энэ арга хэмжээнд оролцож байна. За баян төвс маань аялал жуулчлалын чиглэлээр одоо оролцож байгаа. За аялал жуулчлалын манай маршрут ерөнхийдөө маршрутаа гаргацсан байж байгаа. Маршрутынхаа дагуу одоо бид нээс манай онцлог болохоор одоо аймагтаа ойрхон аялал жуулчлалыг хөгжүүлэх одоо боломжтой. Аялал жуулчлалын бол бас олон газрууд байдаг. За зөвхөн сар гэдэг компани байдаг. За их цуслан, за дээрээс нь Казакийн нуур, за тэг Химри аваа, за Дорнод совил, за босоо зэргийн дамаг тудаг гэдэг одоо олон бас тийм алдартай нутаг газар нутагтай. За тэр мөнгөөр бол одоо бас аялал жуулчлал хөгжүүлэх манай боломжтой байгаа. Манай Дорнод их сургууль бас сүлжээний гишүүн байгууллагын хувьд энэхүү арга хэмжээг үйл ажиллагааг хамтран зохион байгуулж байгаа. Дорнод их сургууль 2018-аас 19 оны хичээлийн жилд аялал жуулчлалын мэргэжилтэн аялал жуулчлал гадаад хэлний мэргэжилтэн бэлтгэж одоо эсэлтээ авч эхлээд байна. Өөрөөр хэлэх юм бол англи хятад хэлтэй аялал жуулчлалын мэргэжилтэн болж төгсөх боломжийг бас манай сургууль бүрдүүлж байгааг нийт ерөнхий боловсролын сургуулийн төгсөгч дурлал эцэг эхчүүдэд болгоход таатай байна. Дорнод аймгийн зочид буудлын рестораны төлөөллүүдийг оролцуулан зочлох үйлчилгээний ур чадвар сэдвт 2 төрлийн сургалтыг Mongolian Guide Tour компани дэргэдэх сургалт мэдээллийн төвтэй хамтран зохион байгууллаа. Дорнод аймгийн аялал жуулчлалын байгууллагууд нэгдэж нэг сүлжээнд хамрагдан нарийн бодлого төлөвлөлтийн дагуу дестратын арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаагийн нэгэн жишээ нь энэхүү сургалт юм а. Сургалт үе шаттайгаар зорилттой бүлгүүдэд чиглэгдэн явагддаг. Жуулчны баазын ресторан, жуулчны баазын өрөөний үйлчилгээ, ресторан зоогийн газрын зөөгч нарт гэсэн чиглэлээр мөн аяллаа хөтөж, жолооч, менежерүүдэд ганцсан сургалтыг явуулсан юм а. Түүнчлэн энэ өдрүүдэд аймгийнхаа шилдэг зөөгч, бармен, зочин хүлээн авагч, тоогооч нарыг шалгаруулах ур чадварын тэмцээнийгч зохион байгуулсан. Энэхүү ур чадварын тэмцээн анх удаа болж байгаа учраас алдаа оноо сургамж туршлага авахар зүйлс их байсан гэдгийг зохион байгуулагчид болон оролцогчид дүгнэж байгаа юм а. Цаашдаа ур чадварын тэмцээнийг улирал жилээр төлөвлөж зохион байгуулж байхаар болсон байна. Ингэснээр аялал жуулчлалын салбар буюу зочдыг хүлээж авдаг үйлчилгээний байгууллагын ажилтнуудын мэдлэг чадвар нэмэгдэх учиртай юм а. Түүнээс гадна цаашлаад үйлчилгээний ажилтнуудыг улсын хэмжээний тэмцээн уралдаанд оролцуулан ур чадвар, туршлага мэдлэгийг нь улам хөгжүүлэх зорилготой юм а. За Дорнод аймаг өнгөрсөн онд аялал жуулчлалын мастер төлөвлөгөө боловсруулагдаж бий болсон байгаа. Түүний хүрээнд одоо төрийн бус байгууллагуудтайгаа хамтран энэхүү зуны одоо аялал жуулчлалын нээлтийн үйл ажиллагааг бол хэрэгжүүлж байна. 4 сарын эхээр болох Дорнод аймгийн Mongolian ITM 2018 олон улсын үзэсгэлэнд оролцох бэлтгэлээ ханган түүнд оролцох үүднээс бол энэ арга хэмжээнд бол яг түүнд оролцох студентийнхаа хэмжээг бол талбайгаа засаж оролцож байна. За энэ үед бол Дорнод аймаг бол байгууллагч ажлын газраас бид бол шуу ажиглах аюул болон халахгүй бүс нутгаа орчлон аяллаа бүтээгдэхүүнээ бол бэлэн шууд зарах бүтээгдэхүүн байдлаар сурчлан оролцож байгаамаа. Мэргэжлийн ясны газраас аялал жуулчлалын байгууллагууд бол одоо үйл ажиллагаанд мөн хянах шалгалт хийх, мэргэжил арга зүйн зөвлөмж тусган үйлчлэгээ үзүүлэх зэрэг арга хэмжээнүүдийг хэрэгжүүлдэг. За үйл ажиллагаа аялал жуулчлалын байгууллагуудын гол үйл ажиллагаанд зөвхөн хяналтын хуудсыг хүрээнд бол хянах шалгалт хийдэг. За аялал жуулчлалын байгууллагууд зориулсан хяналтын хуудас гэвэл аялал жуулчлалын дэргэдэх зочид буудал зоогийн газар тээвэр үйлчлэгээний байгууллагууд одоо хяналтын хуудасаар эзлийг дүгнэх мөн стандартын хэрэгжлийг хангуулах юм зорилготой ажилладаг юм ба. За Дорнын аялал 2018
Нээлт даалганы өдөр Дорнод аймаг гайлын газрын зүгээс одоо улсын хилээр нэвтэрч зорчигч үйлчлүүлэгч нарт гайлын тухай болон холбогдох хууль тогтоомжийн талаар таниулах үүднээс оролцож байна. Улсын хилээр нэвтэрч байгаа зорчигч үйлчлүүлэгч нарын хувьд бол зорчигчийн хувийн хэрэглээний бараа болон улсын хилээр нэвтрүүлгийн хоригдсан хязгаарсан барааны талаар хамгийн түрүүнд бас тодорхой ойлголттой болоод улсын хилээр бас түргэн шуурхай үйлчлүүлэх нөхцөл боломж бүрдэх юм аа. За гадаад иргэн ариатын газрын зүүн бүс дах газар гадаад иргэний виз бүртгэл оршин суух зөвшөөрөл хяналттай холбоотой үйл ажиллагааг явуулдаг байгаа. 2018 онд орон нутгийн аялал жуулчлалыг дэмжих зорилгоор тодорхой шалгуур хангасан аж ахуйн нэгжүүдэд төв байгууллагынхаа зөвшөөрлөөр одоо хилэн болд жуулч ангиллын нэг удаагийн 5 хүртэлх хоногийн визийг олгох үйлчлэгийг үзүүлэхээр судалж байгаа. Бид Дорнод аймаг болон Чавсан хотод үйл ажиллагаа эрхэлж байгаа. За жошт буудлууд, за хоолны газрууд, тээврийн үйлчилгээ. За энэ бүгдийг бол за стандартын шаардлагад одоо хангуулах тухайн жочтыг одоо тав тухтай аялал жуулчлалт нь одоо төхөнтэй одоо аятай тухтай байх ийм орчин бүрдүүлэх үүднээс одоо энэ ажиллагаануудыг хийн. Тухайлбал одоо өнөөдөр Дорнод аймагт одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа. За нэг 10-аад том одоо томоохон гэж хэлж болох 10-аад буудал. За мөн одоо жижиг одоо дэм буудлууд. За хоолны бас нэг 10-аад том ресторанууд. За эдгээрийн стандартыг хангуулах энэ ажил дээр бол онцгойлон анхааран ажиллана. Баатар аймаг энэ жилийн аялал жуулчлалын чиглэлээр 2 дахь жилдээ оролцож байна. Тэгээд манай энэ Дорнод хэдээс Баатар зүүн бүсийн 3 аймаг маань энэ жил ерөнхийдөө бол аялал жуулчлалын нэгдсэн ийм маршрут гаргахын төлөвлөгөө зорилго чиглэлд орж ингэж ажиллаж байгаа. Тийм болохоор бид хүн бас энэ аймаг орон нутгаас бас түүх дурсгалтай газрууд болон аялал жуулчлалын шумаар үйл ажиллагаа явуулдаг ийм бааз корпорацуудын ийм танилцуулга мөн түүх дурсгалтай ийм газар нутгийнхаа бас брэнд бүтээгдэхүүнүүдийг авчирч ирж оролцож байгаамаа. Худалдаа хөгжлийн банкны Дорнод салбар нь Дорнод аялал жуулчлалыг хөгжүүлэх үүсэд хувь нэмрээ оруулан ажилладаг. Бид аймагтаа 2 салбар нэгжээрээ дамжуулан банкны бүх төрлийн үйлчлэгийг бүрэн ажиллаж байгаа. Үүн дотроо Дорнод аялал жуулчлалын нэгдлийн гишүүн байгууллагуудад бизнесийн зээл, хос машин, TTB Pay буюу захин төлбөрийн хэрэгслээр гадаад дотоодын зуулчдад төлбөрийн карт, гадаад шилжүүлэг, валют арилжааны бүлэгээр хамтарч ажиллаж байгаа. Өнөөдрийн үйл ажиллагаанд банкны бүх төрлийн үйлчлэгийг сурталчлан борлуулах, мөн харилцагчийн санал хүсэлтийг хүлээн аван шийдвэрлэж оролцож байна. Дорнод нутгийн үед буурал төгөлт хэрлэн гол түүнийг дагсан байгалийн үзэсгэлэнт газар тогтцоод Баян уул, Баян дунгийн байгалийн үзэсгэлэнт газрууд, халхуулын хөшөө дурсгалууд, хэвтэ байрлал бүхий богд Жанрайсаг бурхны цогцлбор, сүм хийдүүд, жүүкийн болон түүхийн музей, дөрслөх урлагийн үзмрүүд, үндэстэн ясны өвөрмөц зан заншил, ахуй соёлыг харуулсан онцлогуд гэх мэтээр гадаад дотоодын жуулчдын сонирхлыг татсан соёлын дурсгалт газрууд олон бий. Тухайн орон нутагт аялаж байгаа жуулчинд зочд буудал зоогийн газар, тээвэр үйлчилгээ, нэрийн бүтээгдэхүүн бүхэн худалдааны төвүүд, харилцаа холбоо гэгчлэнгээр жуулчдыг дагсан бүх үйлчилгээг хэрэгцээтэй байдаг. Тиймээс Дорнод нутгийн бизнес эрхлэгч аж ахуйн нэгж байгууллагууд хамтраад ажиллаж чадвал аялал жуулчлалыг хөгжүүлэх бүрэн боломж байгаа юм а. Энэ удаагийн Дорнод нутгийн зуны аялал жуулчлалын нээлттэй ажиллагааны үеэр аялал жуулчлалын хөдөлмөрийн биржийн үйл ажиллагааг эхлүүлсэн явдал байгаа. Аялал жуулчлалын хөдөлмөрийн бирж нь маш чухал ач холбогдолтой аж. Энэ салбарт ажиллах хүний нөөцийг бүрдүүлэх зорилгоор нэгдсэн системтэй болж баг бүрдүүлэн ажилладаг олон давуу талтай. Манай тосон хулстан байгалийн салбар бол Дорнод аймгийн 2 сум, Хинтэй аймгийн 2 сум багтсан. 1998 онд Улсын тусгай хамгаалтанд авсан цагаан зээрийн байршил төлөх нутаг гэж Улсын тусгай хамгаалтанд авсан юм а. Цагаан зээрийн байршил нутгийг судлахын тунд бол Хинтэй аймаг, Дорнод аймаг, Сүхбаатар аймгийн иргэдийн газар нутгийн яг гол бүстэй байдаг учраас бид бүтцийн хувьд бол их байршил сайтай аялал жуулчлал хөгжих боломжтой. Улаанбаатараас ирсэн зочд бол хөлөн бөөрийн гүрээр гараад тосон хулстан байгалийн нөөц газрын хялганд хэр болон цагаан зээрийн байршил нутгийг судлаад хоошоо Чингисийн хөшөө дадлал нуур руу явах боломжтой байдаг. Зүүн Азиас ирсэн Чав усан хотоор дайрсан Хинтийн дадлаар хөшөө жуулчд бол тосон хулстан байгалийн нөөц газраас усны шоудыг дурандаад цагаан зээрийн байршил нутгаар орж одоо зөөр төлтөр 5 6 7 8 дугаар сард бол
зөөрийн одоо 50-60 мянган толгой цагаан зөөрийн цүргийг үүсгэх боломжтой нутаг юм аа. Манай Дорнод тал travel аялал жуулчлалын компани маань 2015 онд анх үүсгэн байгуулагдаад одоо гадаадын жуулчдыг Монгол орныхоо зүүн бүсээр аялуулах үйл ажиллагаагаар эхлээд 2 жил ажиллаад мөн энэ жил буюу 2018 онд болохоор дотоодын аялагчдыг манжуур аялал болон бусад гадаадын орнууд руу мөн Монгол орондоо аялах хөтөлбөрүүдийг зохион байгуулан ажиллаж байгаа. Тэгээд манай компани маань болохоор Хятадын 3 компанитай хамтраад мөн Дорнодын аялал жуулчлалын нийтлэлтэйгээ хамтран ажиллаж байна. Манай бааз нь Дорнод аймгаас баруун тишээ 13 км-т байрладаг бөгөөд Хэрлэн голын эрэг дагуу байрлагаараа онцлогтой байгаа. Та бүхэн манай жуулчны баазад хүрэлцэн ирснээр Монгол болон Европ хоолоор үйлчлүүлэхээс гадна бид таны аяд тухайг хангасан эко орчин, кабелийн төлөвлөж болон спортын талбайгаар үйлчилж байна. Манайх 100-аас 150 хүний бүлээн авах хүчин чадалтай бөгөөд жилийн 4 удаагийн турш ажилладаг байгаа. Иймээс та бүхнийг гэр бүл найз нөхөд хамт олноороо хүрэлцэн ирэхийг урьж байна. За их эзэн хаан Чингис хааны төрсөн нутаг болох Хинтээ аймгийн Дадал суманд орших Чинсэн 3 нуур компаниас мэдчилж байна. Манай компани нь 1949 онд анх байгуулагдсан Монголын хамгийн анхны ууган сувлал гэж яддаг. Манай Чинсэн 3 нуур ашаан сувлал аялал жуулчлалын бааз маань дунд нуурынхаа ирэг дээр оршдог ба нэг ээлжиндээ 500 хүртэлх үнийг хүлээн авах хүчин чадалтай. Манай амралтын газар нь хойгоороо нарсан ой, урдуураа шилмүс ой дунд байрладаг ба амраг сувлуулагчтайгаа аяр тухтай байдлыг бүрэн хангаж өгснөөрөө онцлог давуу талтай. Манай дэвшнэрээ Астон борон хийх болон үе мууч ядаргаанд орсон хүмүүс маань манай дэвш эмчилгээ сувилгаа авах бүрэн боломжтой. Манайх шилмүс байна хэмээх брендийн эмчилгээтэй байгаа үе маань энэ эмчилгээ маань болохоор ядаргаа болон хашилтай хүмүүст нэг сайн тустай. Мөн хажуу булгийн ашаан хэмээх ашаанаараа бас сувлуулагчтай үйлчлдэг байгаа. Уг ашаан сувлал маань ашаан нь болохоор 5 цолын иргэдэнд маш сайн ажиллагаа байгаа. Манайх Европ болон уламжлалт чиглэлээр эмчилгээ үйлчилгээ явуулдаг. Энэ жилээс эхлэн жилийн 4 улирлаар үйл ажиллагаагаа явуулдаг болсон байгаа. Одоо ингээд манай байгууллага өвлийн улирал маш олон амраг сувлуулагчдыг хүлээж авч байгаа. Та бүхнийг бас манайд ирж амар сувлуулаарай гэж та бүхнийг урьж байна. За ингээд Дорнод аймгийн аялал жуулчлалын нэгдлээс зохион байгуулж байгаа зуны аялал жуулчлалын нээлт үндэсний бодлоор нэг чаа олон сумаас оролцож байна. Манай чаа олон сум. Манай чаа олон сумд аяллаа маршрут гэх юм бол одоо хавирга хөлийн боомттой холбогдсон Дорнод аймгаас чаа олон сумаар дараад хавирга хөлийн боомт руу бүгд хамт хятад тустай холбогддог. Тэр явах замд бол манай үзэж харах газрууд гэх юм бол Хурандаа генерал Арвдангийн төрсэн газар, мөн хошоо Марс Чаусангийн мэндэлсэн газар. За мөн Зэгцрийн шар тал гэдэг бас дээр Чингис хааны үедээс жамуухтай болж ирсэн гэхдээ түүхэн тэмдэглэгдсэн дурсгал тал. За тэгээд мөн цаашаа төмөр замаар Орсын холбооны улс руу золоо ороотой дамжин холбогдсон байдаг. Боломжтой. Тэнд бол Хөхнөр гэдэг Монголын хамгийн намдар газар. Бас манай чаасан сумд байж байна. Ингээд манайх аяллахаа маршрутыг гаргаад өнөөдөр энэ арга хэмжээнд оролцож байна. Цагаан сумаар аялах юм бол манай сумд болохоор ийм гагшмуудаар аялах боломжтой. Хүрээд багийн нутагт хүрээд гэж булгийг үзэн 1000 хонт 2 дугаар багийн нутагтайгаа 1000 хонт гэж ийм хоёр уулыг үзэн энд байгаа нарт үйт хайхныг үзэн гүн цэнгэлэг нуурын маань тэгээд тосон хулцтай байгалийн зохицолборт газрыг сумын төв дээр бол Санжаа ноёны хөшөө тэгээд хустай толгой гих мэтийн олон газруудыг үзэж болно. Бас манай сумд очсноороо та Тэмэн бүсгийг 4 улирлын нүүдлийг бол сонирхон үзэх боломжтой юм аа. Эрдний Кедан үеийн Хэрлэн бар хот байдаг. Та энэгээр Дорнод аймагаас гараад Хэрлэн бар хотоор аялаад тэгээд сумын төвөөр ороод сумын төвд байгаа зохицолборт үзэсгэлэн газруудыг үзэх боломжтой байна. Манай хамгаалтын захиавал 5 тусгай хамгаалалтын газруудыг хаврагдсан хамгаалдаг.
энэ дээр бол Монгол дагуулын дахин газар маань энэ байна. Дорнод Монгол, Яхнуур, Тусан улстай Угтам гэсэн энэ 5 газрыг хариуцсан хамгаалж байгаа. Эдгээр энэ 5 газраас голчлон энэ удаагийн аялал жуулчлалын тусгай зориулалтын аялал жуулчлал маань шувуу ажиглах аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилгоор Тусан улс Яхнуурын байгалийн ус газарт Монгол дагуултын шувуу ажиглах аялал жуулчлалыг хөгжүүлэх юм зорилго гаргаж шийдэж байна. Тэгээд энэ удаа болохоор Тусан Яхнуурын аялал жуулчлалын Монгол дагуулын аялал жуулчлалын болохоор энэ маршрут гаргацсан байгаа. Энэ маршрутын дагуу энэ брошюр номыг хийсэн. Энэ дээр бол Монгол дагуур Угтмын байгалийн ус газарт аялах аялагчдын хөвтч номыг хийж Монгол дагуурын шувууд гэсэн энэ номыг бол бас аялагчдад зориулж иймэрхүү үйл ажиллагаатай оролцож байна. Энэ бэр бол 4 чиглэлээр аяллаа маршрут гаргасан байгаа. Энэ нь бол Оросын албаны усаас Соловьевскоос тэгээд Хятадаас Дорнодын мөн Улаанбаатарын гэсэн 4 чиглэлээс аялагч төр оролцох боломжтой чиглэлээр энэ удаа энэ аяллаа юунд бол оролцож байна. Манай 3 загас сан бол Мантаатар тамдын цөмдөр авагдсан бараг түмний өдгийн нутаг байгаа. Манай 3 загас самд дотоод гадаадын аялал жуулчлалд одоо хүрэлцэн ирснээр Мантаатар тамдын цөмрийн одоо хөшөө Мантаатар тамдын цөмрийн музей болон цагаан чулууд хатан хөвийн одоо дөрвөлжин болснуудыг үзэн сонирхох боломжтой. Мөн одоо манай 3 загас самд одоо байгалийн үзэсгэлэнт газрууд гэвэл их хонгорын бичигт хат тэгээд Чингисийн хэрмэн зам бас сүмийн төр агуу хат лавцын агуу гэж одоо байгаа. Лавцын агуу нам одоо 1930-аад онд одоо нарыг хэлмэтүүлж явах үед одоо замнар ном судраа нууж одоо тэндээ хурж байсан тийм агуу байдаг. Мөн манай сумд бол одоо Хэрэмтийн аршин гэж хотоодны аршин байгаа. Хэрэмтийн аршин бол одоо 3 загас сумаас зүүн урагшаа 22 км-т байрлаждаг аршин соёлтой. Салбарын амны зүгээс аялал жуулчлалыг бүсчилж хөгжүүлэх чиглэлээр бодлого барьж байгаа. Тухайн бүс бүр өөрийн онцлогтой аялал жуулчлалыг хөгжүүлж, давтагдашгүй онцлог чанараар дотоод болоод гадаадын жуулчдыг татах боломжтой юм. Дээр нь хил орчмын аялал жуулчлалыг хөгжүүлэхээр ажиллаж байна. Энэ Дорнод нутагт хамгийн тааламжтай, хурдцтай хөгжих боломжтой хэлбэр юм. Уул уурхай бол хэсэг бүлэг хүмүүсийн орлогыг идэвхжүүлдэг салбар бол аялал жуулчлал нь чигт хуваарлагддаг. Нин ялангуяа тухайн орон нутгийн иргэд аж ахуйн нэгжийн амьдралд шууд нөлөөлдөг эдийн засагт үр ашигтай салбар гэж үзэгддэг. Альва одоо зүйлийн амжилт хөгжил гэдэг бол яг харахгүй одоо боловсралтай холбоотой. Дэлхийн бүх улс орнууд бол аялал жуулчлал бол хүмүүсээ хэрхэн яаж бэлдсэн байдаг вэ гэхээр дандаа сургалтаар бэлдсэн байдаг. Жолооч нар тэр аялал жуулчлалд оролцож байгаа бүх шатны хүмүүсүүдийг бол бүх шатны тэр чиглэлийнх нь одоо сургалтуудаар одоо бэлдэж боловсруулсан ийм одоо мундаг туршлагууд дэлхийд бий. Тэгэхээр өнөөдөр Дорнод аймаг бол яг энэ одоо туршлагыг хэрэгжүүлээд анхнаасаа аялал жуулчлалаа маш цэгцтэй өөр бусад аймагуудыг бодвол эхнээсээ одоо бодлоготой, төлөвлөгөөтэй ийм бүгд хүн болгон энд оролцож байгаа хүн болгон мэдлэгтэйгээр оролцох энэ үндэс суурийг тавьж байгаа нь өөрөө бусад одоо аймагуудаас маш том одоо тийм давуу тал болж байгаамаа. Тэгэхээр энэ бол энэ аймагт одоо аялал жуулчлал бол замбраатай хөгжих, дэс дараатай хөгжих, төлөвлөгөөтэй хөгжих, зорилготой хөгжих бүх үндэс суурь нь бол зүй ёсороо тавигдж байгаа гэсэн үг ээ. Тэгээд энд одоо өнөөдрийн энэ аялал жуулчлалын нээлтийн үйл ажиллагаанууд бол маш амжилттай явагдаж байна. Аялал жуулчлалын одоо салбарт одоо оролцох хүсэлтэй бүхий л аж ахуйн нэгж байгууллагууд энд өөрсдийнхөө үйл ажиллагааг совтолчиж аялал жуулчлалаар дамжуулан өөрсдийнхөө одоо орлогыг нэмэгдүүлэхийг хүссэн бүхий л хүмүүс болоод байгууллага албан байгууллагууд энд маш идэвхтэй оролцож байна. Энэ бол одоо маш дэмжүүштэй, талархууштай ийм одоо сайхан үйл явдал болж байна гэж тэмдэглэж хэлмээр байна. Аялал жуулчлалыг хэрэгжүүлэх үйл ажиллагааны чиглэл нь нэгдүгээр аялал жуулчлалын маршрутын дагуу авто замыг сайжруулах зорилтыг дэд бүтцийн салбаруудын хөгжлийн хөтөлбөр мастер төлөвлөгөөтэй нэгт уялдуулан хэрэгжүүлэх,
Хотын өнгө төрх тогтчлолт цэцэрлэгжилтэнд онцгой анхаарч ажиллах, аялал жуулчлалын бүс нутаг зочд буудал зоогийн газар зэрэг үйлчлэгээний газруудыг шинээр байгуулах, тэдний ур чадварыг нэмэгдүүлэх, жуулчдын олноор хөрөлцөн очдог, чөлөө цаг өнгөрүүлдэг газруудад мэдээллийн самбар, тэмдэглэгийг англи хэл дээр хийж байрлуулах зэрэг чиглэлүүдээр ажиллах ёстой юм а. Ингэснээр гарах үр дүн нь мэдээж аялал жуулчлалын салбарт эрчимтэй хөгжих үндэс суурь тавигдаж, эдийн засагт аялал жуулчлалын салбарын эзлэх байр суурьч өснө.